Үнсгэлчин нэр нэрээрээ алдартай боксн Джеймс Брадок 1935-аас 1937 оны хооронд дэлхийн хүнчингийн авраг байсан юм а. Түүний мэргэжлийн боксн карьер 1926-д эхэлсэн хэдий ч 1929-онд хүнчингийн авраг Томми Лукхаранд ялагдсанаар өндөрсөн билээ. Их хямралын үе төрөөр их спорттоо 1934-онд гайхамшигтай ялалтуудаар эргэн ирсэн гэдгээ. Түүний энэхүү эрчтэй ялалт түнд үнсгэлчин нэр гих нэрийг авчирсан аж. Араа 1938 онд Томми Фартад тулцсныхаа дараа чөлөөндөө гарсан юм. Джеймс Уолтер Брадок 1905 оны 6 сарын 7-ны өдөр Нью-Йорк хотын Барон 48 дугаар гудамжинд төрчээ. Тэрээр өөрийн хүчит барон гарын цохилтоор алдартай байсан бөгөөд уналтаас гайхалтайгаар эргэн ирснээрээ алдартай байлаа. 1935 онд Макс Баерийг ялснаар дэлхийн хүнд жингийн авраг болж байсан төвхтөө. Тухайн үед Макс Баер 26 настай дэлхийн авраг болоод удаагүй байсан. Харин Брадокийн хувьд 30 гарсан хөвгш шингэр байлаа. Брадок 1930 онд May Fox гэх эмэгтэйтэй гэрлэж 3 хүүхдийн эцэг болсон. Харин 1942 онд Америкийн нэгдсэн улсын армид элсэж ахлах дэвслэгч боллоо цэрэгт хүчин зүтгэсэн байна. Армаас эргэж ирээд ус онгоцны бомбтод ачаа зөх техник ажилтулдаг болсон бөгөөд Веразона гүүрийг барихад зориулж мөнгө хандивлаж байв. 1974 он 69 насндаа Джеймс Нью Джерси дэх Кармел уулын эдлэндээ нас оржээ. 2001 онд түүний нэрийг олон улсын боксын алдрын самбарт бичсэн юм. Нью Джерсигийн хойд бэргний цэцэрлэгт хүрээлэн түүний нэрэмжит болгож 2005 онд түүнд зориулсан үнсгэлжин нэр гих уран сайхны кино бүтээсэн байна. Киноны гол дүр буюу Брадокийн дүр Гладиатор киногоор алдаршсан Рассел Кроу тоглосон бөгөөд түүний хөршийн дүр Брадокийн төрсэн ач хүн Розмери Дэвид тоглосон аж. Уг кино 88 сая амрикийн долллараар бүтэж 108.5 сая амрикийн долларын ашиг олсон гэдэг. Рассел Кроу уг дүрээрээ алтан бөмбөрцөгч хилдэг жүжигчинд нэр дэвшиж байсан юм.